Жоохон арзайсаар гэж байна уу? Тэгээ би жоохон яарад байгаа болохоор шууд ингэж. За, сайн уу? Машин бичлэг хийх дуртай морил. Би ерөөсөө өмнө нь ингээд яг бичлэг хийгээд, тэгээд тэрийг эдитлчээд араас нь ингэж тайлбарладаг бичлэг бараг хийж байгаагүй хаа. Яалтчгүй энэ бичлэгэн дээр ингээд тайлбарлах хэрэгтэй юмнууд байгаа болохоор тэгээд одоо ингээд тайлбарлах чинь. Ядаж байгаад би одоо гадагшаа гарах гээд тэгээд өнөөдрийн бас бичлэгийг хийн мэдэхгүй. Тэгээд аймар олон юм давхцаад байна. 6 сарын 17-нд хонхны баяр болсон гэсэн шүү дээ. 17-нд нь угаасаа мэдээж хонхны баяртаа нүрээ будуулж штэ. Нүрээ будуулах гээд хамаатны даа очиж хоносон байгаа. Тэгээд шууд ингээд очиж хоноод тэгээ өглөө босоод нүрээ будуулах гэж байгаа үйл явцаар эхэлнэ. 2024 оны 6 сарын 17-ны 530 минут болж байгаа. Сая сэрээд одоо нүрээ будуулаад төгс хүмүүсээ бас янзлуулчаад тэгээд эндээс гараад гэр лүүгээ яваад формоо сольж өмсчөөд сургууль руу яваад тэгээд өнөөдөр хонхны баяр энэ нэрээ хүмүүс илгэсэн. Би тэгээд нүрээ будуулж чадаа бичлэг хий гэж бодсон байхгүй юу? Би хүний хажууд ингээд бичлэг хийхээс жоох хичээд идэв. Дээрээс нь угаасаа цаг аймар давчуу тэгээ яарад байсан болохоор юун уцаа би тэнд цэнэглээл би өөрийн эндээс нүрээ будуулаад тэгэл миний үсийг ингээ орооч өгч мөгөөл аймар завгүй байсан өглөө. Би ингээд <coughs> нүрээ бараг өмнө ингэж будаж үзэж байгаагүй. Бас хормоос нааж үзэж байгаагүй болохоор нэг тийм шал өөр хүн болсон юм санагдаад байгаа юм. Тэгээ би нөгөө нэг гэртээ форм мэдэр үлдээсэн байхгүй хамаг юм аа. Тэгээ одоо гэр лүүгээ орж форм эдрийг өмсөөд тэгээд юмнууд авч байгаа. Би 7:30 гэж гэртээ очих хэрэгтэй байсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь би бараг 8 гэж гэртээ ингээд аймар яарад очсон. Тэгээ би гэр лүүгээ яарч ядаж байхад аав ээж ингээ араас хаана явж гин яаж гин ирж гин үү инээ дээрээ гэж залгаад тэгээ би бас очиж штэ гэд ингээ бүгдээрээ жоохон ингээ стресстэй. Тэгээ яг сая явж байсан чинь аав ээж хоёр залгаад тэгээ би шууд ингээд тасалсан. Би бичлэгээ зогсооцсон. Сэтгэл ямар вэ? Гоё байна. Үгүй сонсож байгаа. За, зүгээр ийш авч. Нар аймар зэрэг байна. Болио. Бүтнээр нь харуул дараа. За. За, хоёр юм байна. Тэр чи. Энэ олон болж маш их хичээсэн хүндэт эцэг эхчүүддээ бас дахин баяр хүргэе. За, мөн оны нийслэлийн эсээ бичлэг хуралдааны хөгжлийн бэрхшээлтэй иргэний тэгш 3 дугаар байр чиглэлийн Цэцэг авсан. Гэхдээ аймар халуун байна. За, сэтгэл ямар байна? Жоохон одоо гайгүй нөө санагдсан. За, ингээ амьдрал автоморил гэх. За, ингээ саяхан жоохон байсан хүүхэд 12-оос сургууль ингээд төгссөн. Миний фэйс авч байна. Та сэтгэлийг нь яг одоо хамтдаа сонсъё. Аа, ямар гоё цэцэг вэ? Цэцэг шатаад байна. Сайн уу? За, би гэгээ хонхыг зүүж хонхыг зүүж үзсэн би. And then Амьдрал ганц би зүүж өглөө. Аймар бичиг багш нар сайстай. Аймар халуун. Дамрын Дөлгөөн, Насанбатын Дөлгөөн, их тайвны Исүгэн, Жаргалсайхны Ижил мөрөн, Амар төвшин, Болдбатын Хонгол, Ганцөргийн Хонгорзул, Цэрэн содон, Цэрэн сономын Хулан. Бид хоёр өглөө 9-өөс гэж хэдэд ирлээ. Нисэж эхэллээ. Болон хордаа бүгдийг хамгаа чихэр өмсгөлээ шайтан мэ. Би тэгээд нэг аймар азгүй заа. Хүүхэд болгонд ингээд ийм цэнхэр. Цагаан өнгийн ингээд нэг аль нэг нь ингээ авах ингээ шаар өгсөн байхгүй юу. Тэгээд тэр хүүхэд нь хүслээ бодоод ингээ дээшээ хөөрөн заяа. Би ингээ нэг цэнхэр өнгийн шар авсан байхгүй юу. Ингээд хөөрөх гээл ингээд хүлээгээл зогсчихсон чинь миний шар пад гэ хагарчдیں۔ Тэгээ би ингээ дахиад шар авъя гэж бодож исэн ч гэсэн дахиад байгаагүй дууссан байсан. Тэгээ би за одоо энийг ингээ хөргөг байлаа гээд ингээд миний амьдрал сонин явах биш тэ гэж бодоод тэгээ би шууд орхисон. Тэгээ би тэр шарыг хөргөмөр л байсан. Аймар гоё харагдчихсан. Юуны зураг татсан байна вэ? Хэлбэ. За, аль нь ямар чимсэн юм бол аль нь дуртай хүүхдүүд гараа өргөе дөө. За, бүгд аль нь дуртай байна тийм үү? За, тэгвэл өнөөдрийн бидний энэ харж байгаачлан энэ зураг маань алимны зураг гэж байна. За, энэ бол бичмэл жижиг а. За, одоо бүгд уншъя. Энэ ямар а гэлээ? Бичмэл том а. Бичмэл жижиг а. Бичмэл том а. Бичмэл жижиг а. Бас залуу бичгэнэ. За, өнөөдөр багш нь эхнийхээ үсгийг заана. За, энэ үсгийг энэ хөрсөлөө энэ юу гэсэн билээ? Алим. Алим гэдэг үгэнд ордог А үсгийг заана. За, баяр хүргэе. Та хэдэд эрдмийн далайн дараагийн шат руу ингээд явж байна. За, та нар бол шуухайнууд аль жигүүрэн гүйцэж үрэн орхиж буй шуухайнууд далавчаан дэвэн нисэх шонхорын хараатай гүрдүүдээ дүүлэн нисэх тэнгэртээ өдөөн цацах шувууд дурлан баясах үедээ бусдыг хайрлах сэтгэлтэй эрдмийн эх шимийн анхны гурмыг амсаж энхүү орчлон танихаар жигүүрээ дэлгэсэн шувуудаа элбэг хайранд нь өсөж томорсон агаахайнууд эрдмийн энэ цэгээс өндрөө авах шонхоруудаа. Цаашдын ажил амьдрал одоо эрдэм номын үүслийн хамгийн сайн сайхныг хүсье. 现在我们学习一个汉字吧。好，这个汉字呢，还有一个必须词组成的。 За, багшийг нь Цамдулан гэж Монгол Улсын их сургуулийн 2008 онд төгссөн. За, ингээд 2008 оноос хойш энэ сургуульд багшилж байна. Аа, ингээд та бүхэндээ энэ жил буюу 2017 онд очиж байгаадаа маш их баяртай байна. За, багш та бүхэнд математикийн хичээл орно. Сайн уу гэдгийг ядаж. Тэгээд Э бүлэг. За, манай багш маань биологи маш ирээдүйн сургуулийн орж болох тийм. Хаашаа. Дурсамж хичээл дуусаад тэгээд сургуулийн гадаа зураг мураг даруулаад тэгээд би ингээд зарим найзуудтайгаа уулзж байгаад бид нар өөр үйл ажиллагаа руу явсан байгаа. Тэгээд тэр бичлэгээ хийж чадаагүй, зөвхөн ингээд сургууль дээр ерөнхийдөө хийсэн бичлэгээ л хийсэн. Намайг хэнтэй уулзныг та юу? Аа, за. За, Мишель баяр хүргэе. За, одоо 100 гаруй талаар ингээд. За, энэ бэлэг нь халуун өдөр ингээд сарнай энэ тэр гэж яхаар тий. Зүгээр сайхан амттай хүйтэн bubble tea байвал илүү хэрэгтэй юм болов уу гэж бодсон. Тийм, цэцэгнээс илүү энэ угаас хэрэгтэй байсан. За, мэ. Яа, зүүн гараараа авчлаа. За, угаасаа баруун гараараа та нарт зориулаад бичлэг хийж. Тийм болохоор яах ёстой билээ? Subscribe дараарай. Лайк дараарай. Yes. Өнөөдөр бараг хамгийн хэрэгтэй байсан юм авчиж өглөө. 12 жил хичээлээ ядарсан гэсэн. Жоохон амаръя даа. За, баяртай. Баяртай. Тэгэхээр ингээд орчих. За, тэгээд яг энээс хойш үнэхээр яг бичлэг хийгээгүй. Миний утас ч унтарсан. Тэгээ энээс хойш энийг бичлэг хийж гэж бодоогүй байжгаад тэгээд ерөнхийдөө ингээд яг ингээд дуусч байгаа. Дутуу ч гэсэн бичлэгээ оруулаарай үзнэ гэдээсэн болохоор тэгээд би оруулж ийн. Тэгээд бас өөрөө дараа нь үзэхэд бас тэнд ингэж байсан даа, тэнд ингэж байсан даа гээд үзэхэд аймар гоё дурсамжтай штэ. Миний анхны хоёрын ингээд бичлэг ингээд дуусч байгаа. Бичлэгтэй хамт байсан баярлалаа. Энэ хүртэл бас миний бичлэг хийхийг хүлээж байсан хүмүүст бас баярлалаа. Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Дараагийн бичлэг бас тун удахгүй орно. Тэгээд. Тэр хүртэл баяртай.